Ерөнхийдөө мэдээлэл харьцуулсан судалгаа маш муу байна. Миний асуусан асуултанд бол ер нь хариулаагүй. 8-аас 12 он, 12-аас 15 эсвэл 4-өөс 8 оныг харьцуулсан байдлаар энэ нэг газар хувьчлал, дэд үтсэл, орон сууцчлалт, санхүүжилт энд зам гэдэг энийг хариулчихсан байхгүй. Тэгээд энд бол голцоо дарга нар нь сууж байгаа бах. Тэгээд дарга нар яаж шийдвэр гаргадгийг мэдэхгүй л байна л да. Мэдээлэл босруулах чадахгүй, мэдээлэл байхгүй болохоор энэ дээр та бүхэн анхаараач ээ. Одоо бол яаж юм хэрэг дарга хэр сайн шийдвэр гаргадаг гэж байхгүй. Өөрөд энэ хот төлөвтэй асуудал чинь том шинжлэх ухаан болцсон. Том салбар болцсон. Барилга хот байгуулалтын яам, засгийн газар, хот мэдээлэл нэгтгэлч гэдэг нэгдүгээр төсмөр байна. Хоёрт нь за амны бэлгээс аштын бэлэг гэдэг л дээ. Бид газар байхгүй дээр биш юм байгаа шүү дээ. Өвдөцөөс үлдээсэн энэ Монгол улсын газар нутгийн хэмжээ нэг хүн доногдох хэмжээгээр дэлхийд нэгдүгээрц байгаа. Тэр нь яаж янхэр дэд үстэй газар байхгүй байгаатай л холбоотой шүү дээ. Тийм учраас энийг бол ингэж ойлгох зүйтэй юм аа. За одоо би тэр нэг хамгийн чухал асуулт асуусан бас хариуллаагүй. Өнөөдөр Улаанбаатар хотын гэр хоолын дэд үстэй болон дэд үсгүй гэр хоолын 0-100-ны 7 га газрын зэрэг хэд байна вэ гэд ингэж асуусан. Гэхдээ яг мэдээлэл бол ирүүлсэн байна лээ. Одоо энэ бол байршаасаа хамаарат үн янз янз байна л да. Жишээлбэл компантай тохирсон хамгийн дээд үн энэ Баянзүрх дүүргийн Наран туул захын хойдлын 13 14-р хорооны газар 1 метр квадрат нь 0.07 га газар нь 400 метр квадрат тийм үү. Тэгэхээр энэ бол жишээлбэл 280 сая төгрөг хүрсэн байгаа хгүй. За шар хотны жишээлбэл дэд үзэсгүй газар бол Анад 0.07 га газар бол 28 сая төгрөг ч юм уу ийм байж байгаа. 10 дахины зөрүү. Гэхдээ энэ бол маш сайн. Өөрөлдөл дэд үстэй болсноор иргэдэмийн өмдөлж авсан газар өмцөнтэй болж байна. Бөөр нийлбэр утгаар нь хэлэх юм бол Монгол улсын өөр хөрөнгийн хөрөнгөлийн хэмжээ нэмэгдэж байна гэж ингэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр энд бол энэ иргэдийг үл хөдлөх хөрөнгөтэй болгох, орон сууцтай болгох, дэд үстэй төрөөс шийдэх энэ асуудлыг бол үнэхээр төрийн анхааралд бол байх ёстой юм аа гэдэг ийм ингэж бодож जैन. Тэгээд таа бүхэн мэдээлэл нэгтгэж нэг мэдээлэлтэй байх юм бол маш ухаалаг шийдвэр гаргаж чадна. Үнэхээр тэр ухаалаг хотыг байгуулж чадна гэж ингэж ойлгож байгаа. Дараагийн нэг асуудал нь усны асуудлыг ярьж байгаа. Усан хангамж татваргийн тухай хуулинд Улаанбаатар хотод үйлдвэрлэлийн газрууд бол усаа дахин ашиглах шинэ баригч байгаа орон сууцнд бол ахуй саарл усыг ашиглах юм хууль гарцсан ийм байдалтай байгаа шүү дээ. Тэгэхээр өөрөлдөл энэ хуулийг хэрэгжүүлэхэд бас нэлээд усыг гамтай ашиглах, дахин ашиглах ийм боломж бол эргэцэн орчин бүрдсэн байгаа гэж ингэж хэлмээр байна. Хоёрдугаарт бие даасан дэд үтсийг хөгжүүлэх, сайн технологийн утгачлуулах дээр маш сайн айдлмар байна шүү дээ. Яам энэ төр. Моргожийн зээлийн хөвөл, Монгол улсын зээлийн хөвөл яг одоо энэ банкныхаа арилжааны банкны зээлийн хөвөлтэй уялдаад өндөр байгаа. Хувийн хвчлийг оруулах юм бол хувийн хвчлийн илүү орох гадаад дотоодын хөрөнгө оруулагчдыг энэ лөө оруулах юм бол өшөөлөд зээлийн хөг бууруулах боломж ч байгаа гэдгийг хэлмээр байна. Тэгэхээр яг би зөвхөн мэдрэмжэрж байгаа юм биш. Тэр дархан цаасад газрын тухайд хэлийн заагийн өөрчлөх улсын хурлын тогтоолын төсөл өргөн барайл болчихж байгаа. Энэ яаж юм гэхээр 2012 онд тэрлжийн суурин газар руу 1954 оноос хойш тэрлэр хүмүүс дайраад ахарна иргэдэнд хөвшлээгээд тэр дархан цаастаа газар нутгийн хил хязгаарыг өөрчлөх улсын хурлын тогтоол өргөн барайл одоо иргэдэд газраа хөвлөж авал байж байгаа шүү дээ. Туул зөвлөлийг бас оруулсан богд уулын. Тэгэхээр шинэ хууль хэрэггүй. Өнөөдрийнхөө хуулийн хүрээнд нөгөө кадастрын хилгээл оруулаад ирэх л асуудал байхгүй юу? А мэдээж ашиглалтын одоо гэрчлэлээ өгч болох ба. Тэм иргэсэн орчин ч байгаа. Өмнө хөвсгөл дээр, хинтээ дээр, Баянзүрх дүүргийн болон Налаах дүүргийн хоёр газар дээр горьх төрөлчийн дахан цаад газраас гаргацсан юм жишээ байгаа 300-аад га газар. Тийм учраас энийг эннийхээ дагуу шийдчихэж ээ. Одоо энэ зайсангийн иргэдэг зоогоод хэрэггүй. Өшөө нэг зорилт жагсаалт гэдэг энэ дархан цаастай газараа 30 хөрөх гэдэг энэ хаанхан эний өмнө авсан үүрэг юм. Зүгээр бусд орнуудыг харж хахад аль ч орны иргэн өөрийнхөө төрсэн газар нутгийг их орноо байгалийн үзэсгэлэнтэйгээ газар та гэж ингэж ойлгох гэхтээ цогцтой ашиглуулах чиглэлд ингэж явж байгаа шүү дээ. Хамгаалж байгаа нь гээл тэгэл дайрж орчвол төрөө дайрж орсных нь олзуулаад дуустдаг юм байдлаар байж болохгүй л бах. Тэр стандартыг ярьчихлаа. Яам нь стандартаа босруулаад тэр стандарт хэмжилт зүйн газар дээр